Өнөөдөр өдөр 1 жилд 19 сая хүн хорт автраар өвчилж 9 сая гаруй хүн хорт автраар нас ордог. За хорт автар гэх юм өвчин за хэдхэн жилийн өмнө томчуудын ярианы гол сэдв болж байсан бол өнөөдөр бидний бяцхан үрсийн эрүүл мэндэд тулгунсан асуудал болж хувраад байна. Монгол хорт автрын 70% эмчилдэгч эмчилдэг боломжгүй өвчлөлтүүд мөн нэмэгдсээр байна. Тухайлбал нэг хүүхдийн эмчилгээний зардал багтаа 100 сая төгрөг гэж тооцвол сарда сая хүрэхгүй төгрөгөөр амжиргаагаа залгуулдаг эгэлжирийн нэг эрг бүл энэ мөнгө том дарамт болж байна. Фокус нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар хандвит найзсан монголчуудын эрүүл мэндийн үн цэнийг фокуслана. Төв талбай дээр хүүхдийнхээ төлөө, ээжийнхээ төлөө, ахынхаа төлөө лоозон барьж хандив хүсэж байгаа олон хүнийг үзэгч та харсан байх. Эдгээр хүмүүсийн хажуугаар зурсан хүн бүрийн сэтгэл өвдөж өөрийн ирэхгүй боломжоор хандвын хайрцгруу мөнгө хийж туслахыг хичээвч хідэн хүнийг хандвар босгох мөнгө та бидэнд байна вэ? Гэтэл үүнийг эрүүл мэндийн салбарын зарим хүмүүс хор тавтартай иргэд гадагшаа явах нь өөрсдийн сонголт гэдэг байдлаар хандж байгаа нь сэтгэл эмзэглүүлмээр. Угтаа бол тэдний сонголт үр хүүхдээ аварч үлдэх юмсан гэх туйлын зорилго дээр л тогтдог. Монгол эмчлэгдэх боломжгүй учраас гадаад улсыг зорхоос өөр сонголт алга байна. Хайртай хүнээ хавдарт залгуулах уу аль эсвэл хандуугууд эцсийн найдвар тээж үлдээх үү гэх сонголтоо өнөөдөр та биш таны ойр дотны хэн нэгэн мөн тэдний танил нь тулгарсаар л байгаа. Баримт 1. Ардны азар Эрдэн Туяанар 2014 онд гэр бүл болж 5-10 хүртэлх насны 2 хүүхэдтэй болсон. Тэд эгэлжирийн амьдралаар хөдөлмөрлөж яваа залуу гэр бүл. Ээж нь тогооч учир том хүү золбоо ээжигээ дуурайж мундаг тогооч болж аав ээжтэй амттай хоол хийж өгч элэг бүтэн байхыг хүсдэг. Гэтэл нэг л өдөр 2 хүүхдийн ээж Эрдэн Туяа цусны хорт автар гих онштой болохоо мэджээ. Хорт автар гих үгийг сонссон түүний хувьд бүх зүйл оронгоор эргэж 2 хүүхдийнхээ ирээдүйг яандаа гих бодол хамгийн түрүүнд түүнес. Бараг төсөөлж байгаагүй би ч одоо ингээд эрүүл эмчлэл гүйж байгаа л гэнт ингээд өөрөө мэдлгүй ингээд муухай өвчнээр сонсоод үнэхээр амар айдастай байдсан юм л хавдар гэж сонссон чинь хамаг юм ингээд өөнь харанхуулаад зүгээр л хоёр хүүхэд нүдний өмнө харагдчихсан чинь юу хавдар тэгэл бодонгууд л за хоргуу агаасаа ч юм уу тэ дотор амар их бодсон тэгээ ингээд яв тэр хугацаанд чинь ингээд онш тодортол чинь бас ингээд сар гарны хугацаанд явах чинь ингээд байн гайдтай байгаа хгүй явж явж аа цусны надад ингээд цусны өвчин байна гэж хэлсэн яг энэ нь яг юу юм гэхээр бас ингээд мэдээлэл амар тутмаг цусны өвчин талаар бол ерөөсөн монголчууд үнэхээр мэдээлэл муутай байгаа мэт лээ тэгээд ингээд би чинь одоо нөгөө гуглээс ч юм уу те гадагшаа ингээд интернетээс хайгаал юм дэс гэж яг юу юм бэ гэж ингээд хаангууд чинь цусны хорт автрын нэг төрөл гэж тэгэнгүүч угаасаа л би хавдар юм байна гэж ботхоор зүгээр л тэр одоо хавдар гэдэг үгийг сонссон цагаас эхлээл бүх зүйл ерөөсөө л ингээд хэдий сайхан бодол бодсон ч ар дээр нь тийм айцтай л одоо тэгээд ямар ч юм энэ эмчилгээний те мөнгө төрөв бүрдээд зорсон газар очоод эмчилгээгээ хийлгээд явж ирээд нэг гэр бүлээрээ магадгүй энэ хоёр хүүхэдтэй л би ядаж нэг те хоёр хүүхэд минь нэг ядаж 16 ч юм уу те хүрчих юм бол нэг цаашаа өөртөө нэг бодолтой ингээд амьдрал дараа гişгчих боломжтой болчих юм да тавхан настай ингээд 10хан настай хоёр үенийгээ аваа явах гэдэг юм уу те ингээд чадваргүй ахт нь би яаж энэ хоёр хүүхдээ үлдээгээ явах юм бэ гэсэн бодол амирх төрж эмчилгээний зардал бүрэн гүйцэд бүрдээд ингээд нэг сайхан болоод эргээд ингээд амбулаторээ те нэг хоёр хүүхдтэй 9 минут эргэж ирээд нэг сайхан амбулаторээ элэг бүхтэй амьдралтай нэх одоо тэр баян тансаг амьдрахгүй ч гэсэн те элэг бүхтэй сайхан амьдчих юмсан л гэж бодчих шиг тэгэл ингээд юм хий гэж бодсон мөртлөнгөөсөө л ингээд би нөгөө миний би өөрийгөө тэлж босчихдохгүй босаад ирэхээр нэг юм урах гэж юм шиг мэдэмжтэйсээ тийм л байгаад цаараа бол ер нь тэгээ удаа явах бол ерөөсөө чадахгүй заавал хүнтэй л явахгүй л ингээд нөгөө
хэд удаа авчаар нөгөө ингээд нэг унцгаад байгаа юм шиг юм төрөлтэй болсон. Дундгов аймгийн Иргэн Эрдэнэ Туяагийн эмчилгээний зардалд 300 сая төгрөг шаарлагтай. Түүний гэр бүлийн хувьд энэ зардлыг босгоход байгаа бүхний дэмжин тавьсан ч ээжийнх нь эрүүл мэндийн өртөг тетэнд дэндүү хатжээ. Улмаар хоёр дотны хүмүүс болон олон нийтийн сандив цуглуулахаар түүний гэр бүл энэ сарын 1-нд Улаанбаатар хотод ирсэн. Одоо хандвар 130 гаруй сая төгрөг цуглаад байгаа юм. Энэ хугацаанд тэдний хоёр хүүч мөн ээжийнхээ төлөө их баг хэлтгүй мөнгө цуглуулж хадгалдаг болсон. Тухайлбал 5 настай энэ бяцхан хүү 20 дүүргийн хүртэл ээжийнхээ эмчилгээнд зориулж хадгалдаг болжээ. Амирх мөнгө хэрэгтэй байгаа л гэж бодсон. Айлд оцсон чинь хүн өгсөн гэсэн 20 дүрэг ээж маа эмлэгт чинь хэрэгтэйгээ 20 дүрэг бариад ирж байгаа нь бүр ямар их мөнгө хэрэгтэй байгааг ойлгоцсон мөртлөө бас өөрөө зайлвал 20 дүрэг одоо их л зүйл өгч аа гэж бодож байгаа юм шиг. Гэтэл тэр нь бүр амир сэтгэл амир хүн төстэй. Эргээд би одоо нөгөө эмчилгээ хийлгэсний үр дүнд те нэг хэдэн жил амьдарч байгаа юм болоо. Гэр бүлтэй би одоо энэ хоёр хүүхэдтэй те би нэг хэдэн жил хамт байхын тулд тийшээгээ бүх юмаа зөвлөслөл явж байгаа гэсэн юм байна. Ээж идэрээс л тийч үстэй. Наад дийлгүй ингээд зоож нийтгэв. Үйл мэсэн. Гадаад руу тэр шинжилгээний хүн хариу ингээд тодраа гараад ирсэн дараа. За одоо энэ ингээд мөнгөн дунгийн анх сонсоод одоо бид нэр одоо хаанаас хэдий ахтуу гэдгээс ихсээ одоо хаанаас яаж босох нь оо гэж одоо ингээд явуулахгүй бол одоо ингээд болохгүй хэрэг одоо яанаа л гэсэн бодолтой байсан. Тэгэл олон хүмүүстэй яриалцаж баса ажил хийвэл яах вэ? Ямар ажил хийвэл яаж мөнгөийг хурдан эргүүлж олох вэ? Ер нь бүхэл тараалтаас нь бодж үтсэ. Тэгээ одоо болохоор нэг 130 сая төгрөг бол бүрдсэн байгаа. Бид нар нөгөө хөлөө арай олоогүй ч гэх юм уу тийм байгаа учраас нөгөө санхүүгийн бүрдэлт маань жоохон яг өөртөөс гарч байгаа санхүүгийн бүрдэлт маань үнэхээр тутмаг. Бид яг одоо золбоо хүүгийн за гэр бүлтэй за даргаон төвдөр ирээд энэ за золбоо 10 настай за сургуулиас жилээ аваад ээжийнхээ эмчилгээний зардлыг болохоор за Улаанбаатар хотод ирсэн. За ингээд 10 гаруй хоног бас төв талбай дээр хандив цуглуулсан байгаа. За одоо түүний хувьд маргааш эдмийн баяртай учраас бол яг одоо даргаон төвөөс Дундгов аймаг руу явах гэж байна. За түүнийг бол дөнгөй сая аав ээж нь бас гаргаж өгөхөөр энд ирсэн. За ингээд бас маргааш эдмийн баяртай бас очих гэж байгаа юм бай. За дээрэс нь маргааш бас аав ээж нь бас бүгд найрамдах эмтгэг ус руу явна. Тэгэхээр ээж нь сая дүүд юу гэж загсан бэ? Сайн сураарай. Сайн он болоорой гэж загсан. Тэгээд чи бас одоо ээждээ захиж юу гэж хэлмээр байна? Ээждээ захиж Ош бие бодоорой. Тэгээ хурдан эмчлүүлэт ирээрэй гэж хэлээ. Ээжтэй чи ер нь хэр хайртай вэ? Ээж нь маш их хайртай. Ийм хүү Иргэн Эрдэнэ Туяа том хүүгээ нутаг руу нь буцааж өөрөө энэ сарын 18-ны өдөр бүгд найрамдах Энэтхэг улсад эмчилгээ хийлгэхээр зорсон юм. Тэрээр 3-6 сарын хугацаанд эмнэлэгт эмчилгээ хийлгэх шаарлалтай. Баримт 2. Нийслэлийн Баянгол дүүргийн Иргэн Ган замын амбул зургуулаа. Тэдний том хүү Гандул ясны хор тавтраар өвчилж бүгд найрамдах Солонгос усад яралтай хагалгаа хийлгэх шаарлагтай. Түүний эмчилгээний зардал 900 сая төгрөг бол үүний 10% нь бүрдэг байна. Тэд энэ 7 хоногт бүгд найрамдах Солонгос усад очисан байх ёстой юм аа. Эмчилгээний зардал нь 900 сая төгрөг гэсэн. 900 саяын 10% нь бүрдэг үү? Тэрнээс олж бит хоёр одоо явж чадлаа ингээд 7 хоногоор хойшлогдчихэд байгаа. Ер нь зарах бүх юм а зараадч 900 сая төгрөг төрөхгүй. Миний хүүг нөгөө захын эргэтэнд байна. Тийм учраас ер нь бол хамгийн эцсийн одоо боломжтой арга бол хөлийн тайрна гэдэг байгаа байхгүй юу. Гэтэл одоо өдөө хүртэл миний үуч нь төрөхтэй бол уг нь эрүүл саруул гарсан. Өдөө хүртэл өсөхчөөд би бас нэг хөл гарын тайруулчмааргүй юм. Одоо ингээ арт өмнөөс миний хүү туслаач ээ. Хөл дээр нь басхат нь туслаач ээ. Хандв
өргөө чэй гэж л гомөр анта. Миний зэрэглэн цаваа мөрөдөлтөй айлын том хүүхэд, дөрөв хүүхэд айлын том хүүхэд. Тэгээд хүүд мэн туслаад хандуу өргөөрөө л хичлээ та. Анх ер нь тоглож байгаа мэтсэн хөлөө ингээд ноглосон байхгүй ингээд тэгсээ чи энэгээр нэг яг энэ зэрэг нь жоохон ингээд яг энэ зэрэг нь жоохон гатгах шиг болсон. Яг тэхэд л ингээд гатгаадсан түүнээс л гүүж мүүж алхахад ямар ч зөв өрөө хамгийн анх бол дараа нь бүр ингээд явах бол бүр айгу өвчтэй болоод нүүн ингээд баг юм толж явах хэрэгтэй болсон. Тэгээ юмнаас толохгүй л явж чадахгүй. Яг хөл таарна гэж хэлчихсэн болохоор ингээд шокнд орчихсон. Юм дуугарч чадахгүй. Уса дуугараач гарах бол. Юм яст чадахгүй. Ер нь бол хүүхдтэй бол мэдгэдэггүй одоо дотроо л их л шаналж явдаг. Айл болохоор л хүүхдтэйхнээ сэтгэлийг унгахгүй талаас нь. Манай хүүчиг бол их цоглог хүүхдтэй. Тэгэд хүүхдтэй харахаар л их сэтгэлээр унд юм да. Нүдэн дээр нь ойлчихч манай хүүчиг бас өөрөө дагаад ойлчих гад хэцүү шээ. Тэгэл айл болохоор л дэрэгд нь бол юу харуулахгүй л гэж явд. Одоо би хүүхдээ дээр хүүгээ хөл дээрээ басаад ирээсэй л гэж хэлж байна. Тэгээ миний хүү басаад ирэх байх л гэсэн бодолтой л өдөргөл явд. Шүний ясан гайгүй үндсэн юм нөхө. За энэ жоохон шүлээс амж. Хүүгийн ээж шин туяа эрүүл мэндийн байгууллагад 17 жил тасралтгүй ажилласан. Түүнийг цар тахлын үед улаан шугамд ажиллаж байх үед хүүгийнх нь хөл өвдөж эхэлжээ. Тухайн үед улаан шугамд сар гаруй хугацаанд ажилласан учраас том хүүдээ анхаарал хандуулж чадаагүй гэдгээ тэрээр хэлж байна. Тухайн үед нөгөө ээжээ миний хөл өвдөд байна гэдгийгсэн. Тэгээ би тэр үед нь яг бидний нөгөө жоох байх үед чинь юу хөл өвдөд ингээс чинь нөгөө өсч байгаа гэл. Энэ урд нь нэг тэгж амар өвдөж гин гэж байгаагүй болохоор бас тэгж бодог байхгүй тийм амир хүнд гэж бодог. Тэгэл тэр үед нь өвч намтах юм уу гэл. Тэгэл би өөрөө нөгөө эмгэн хүн. Тэгэд улаан бүстэд ажиллаж исэн болохоор тэгэд за яаж нэг одоо 10 хоногийн 3 хоног амрна. Тэгтээ юм гэл тгсээр хагад тоочлогцоор хагад. Тэгэл оройтчихсан да. Үзүүл чадлаг авсаар хагад. Миний хүү одоо хөл дээрээ гүөх юмсан л. Эцэг би дүүндрэ ингээл энэнгөр ингээл өмөлдөйл гүүхээр би ингээд эднер шиг ингээд гүдэг өссөн штт ингээд отов ингээд күмөр явмаар байна л гэдэг. Одоо бит хоёс ч одоо байгаа нь одоо энэ хашаа байшин байна тэгэл өөр одоо ид төр ингээд тах юм болгоо. Тэгээд зүгээр юм дээрэ толд юм л одоо энэ хашаа байшингаас болтгоо тэгэл заарч хүүдэл нэмэр болон тэмчилгээний зардалт. Миний үрч нь одоо энэ байшингаар автагаа зүг барилтцсан. Тэгэл одоо ийм болцсоор би их л гайхаж. Автагал ер нь барилтсан гэ миний хүч. Хамгийн чухал бол эрүүл илүү үттэй сайхан амьдралтай хүүхдүүдээ хараа жаргаж явах тийм сайхан. Гандүл хүү 14 настай. Гурван дүүгийн сайн ах аав ээжигээ ажилдаа явсан үеэр гэрийнхээ бүх ажлыг хийж дүү нараа сургуульд нь хөргөж өгч хичээлээ тарахаар өөрөө очиж сургуулаас нь авдаг. Мөн морин хуур тоглох дуртай сургуульд нэртэй морин хуурч тэрээр энэ жил 9-р ангид төгсөх бол IT инженери мэрэгчлэр суралцах сонирхолтой. IT инженер болт юм уу гэж яг бодоол. Мэрэгчлээ ер нь ингээд одоо ингээд төлөвлөлт эхэлчихсэн байхгүй. Яг сургуульд явчих ядаргаатай мадаргаатай ингэж боддог л. Гэхдээ би сүултээ нэг угаасаа хичээлж явахгүй болоод тэрнгүүд айгуу тийм сургалаа өгүүлтгэл юм бэл. Хурдтай идгээд ингээд дүү нартаа зүг эсдэш яваад тэгээд гой дүү нараа сайн болгож хүмүүж болно гэж чадсан. Сайн чадхыг их мэддэг. Чиний сайн зэн дөрүүлдэг шилтэж ихэд одоо гэж үсэ бинаа. Хүмүүр элэг бүтэн эрүүлэнх амьдрахыг хүсдэг. Гэвч хүсээд хүсээд хүслээр болдгүй үе би. Ялангуяа хорт автар гэх энэ өвчин хэний ч хүсэх өвчин биш. Гэвч олон мянган аав ээж бяцхан үрс энэ өвчнөөр өвчилж нас орж байна. Харамсалтай нь хорт автарын бүх хагалгаа эмчилгээг Монгол хийх боломжгүй. Хэрвээ эдгээр хорт автарыг Монголд эмчилдэг бол ийм олон хүн өндөр зардалаар гадагшаа явах шаардлага байхгүй юм аа.
Тэгээ аль болох одоо Монголд эмчлэгдэж исэн бол бид нэр ингээл тэг төв талбай дээр зогсоод арт өмнөөсөө ингээд ханжуу гоогоо зогсоод байхгүй шүү дээ тий. Хор тавдртай хүмүүсүүдэд ер нь гадаадд явахт нь ер нь эмчилгээг нь даадаг байл зүгээр. Яагад гэвэл бид нар одоо цалин мөнгө хэдвүлээ. Би л хэд одоо 17 жил ажиллачаад хүүхдээ аваа явах тийм надад мөнгө байхгүй шүү дээ. Өрнөөс өрнөө олон зээлээс зээлийн хооронд яваад одоо ингээд хамгийн маа зарсан ч ингээд тэр 900 сая төгрөг нь хүрхгүй болохоор үнэхээр нөгөө дээшээ тэнгэр холдоош газар хатуул болж байна. Монгол улсад жилд 60,000 гаруй хүн хор тавтраар өвчлөж онцлогддог. За харамсалтай нь үүний 4,400 гаруй нь хор тавтраар нас орж байна. За жилд унтчаар 16,000 гаруй хүн нас ордог гэх тооцоол Монгол улсад байдаг. За үүний 2 дугаар сүүлийн 15 жилийн турш хор тавтраар шалтгаалсан нас оролт эсдэж байна. За нэг ёсондоо нийт нас оролтын 25% хор тавтар эсдэж байгаа юм. За харин жилд 100 гаруй хүүхэд хор тавтраар онцлогддог. За гэвч эдгээр тоо мэдээллүүд маш өндөр үзүүлэлт юм. Өөрөөр хэлэх юм бол 4000-аас 5000 гаруй хүн жилд эрүүл мэндийн тусламж үзүүлэлтийг авч чаддаггүй. За хор тавтраар энэ хорвоог орхиж байна. Хэвчлэн хавдар бол өөрөө нэг өдөр үүсдэг, нэг цагт үүсдэг, нэг жил үүсдэг тийм эмгэг бол биш. Маш олон 10 жилийн суур өвчний үндсэн дээр үүсдэг. Гэхдээ зарим одоо байрлын зарим хавдрууд бол удамшлын гаралтай хавдрууд байна. Зарим нь бол нөгөө гадаад орчны нөлөө халтурын одоо тийм жишээлх юм бол вирус бактерийн шалтгаантай үүсэж байгаа хавдрууд ч байна. Эмчилгээг хаан сонгох нь бол мэдээж хувь хүний асуудал тий. За саяны хавдруудын хувьд бол нийт зохилж байгаа энэ 75% эзэлж байгаа хавдрууд бол Монгол улстай онцлогдоод эмчлэгдэх боломжтой шүү дээ. Гадагшаа явж байгаа урсгалыг харахаар нөгөө хувь хүмүүсийн өөрсдийнх нь л сонголт байгаад байна. Монгол эмчлэгдэх боломжгүй 8 чиглэлийн 26 нэр төрлийн хор тавдрын өвчин байдаг. Үүнд чүмөг шилжүүлсэн суулгах, сонсголын мэдрэлийн хавдрын үеийн мис асал, цагаан мөгөрсөн хоолойн хавдрын эмчилгээ, яс зүйлийн эдийн хавдрын нөхөн сэргийх мис асал зэрэг хавдруудыг эмчлэх боломжгүй байдаг байна. Гэхдээ эдгээр өвчнөр өвчлсөн хүмүүс амьд үлдэхийн тулд гадаад руу явж эмчилгээ хийхээс өөр сонголтгүй болдог. Гадагшаа явлаа гэхэд эмчилгээний зардлын мөнгө дааж давшгүй өртөг өндөр. Монгол эмчлэгдэх боломжгүй гадаадд эмчлүүлэх зайлшгүй шаардлагатай иргэний эмчилгээний нийт зарлын 5% төрөөс даадаг. Энэ зохицуулалт 2011 оноос хойш одоо хүртэл мөрдөгдөж байна. Гэхдээ нэг хүүхдийн эмчилгээний төлбөрт бодит эмчлэг болж чадахгүй учраас үүнийг өөрчлөх шаардлага байгаа юм. Ялангуяа хүүхэд энэ хорвоод мэдлэгтэй их орон ээж аваа сонгож ирдэггүй. Тэд хэрвээ хүндээ хайртай усад төрсөн бол ийм орчинд амьдарч ийм өвчнөртэй нүүр толохгүй ч байсан байж магад. Энэ чүднээс Монголд эмчлэгдэх боломжгүй хүүхдүүдийн эмчилгээний зардлыг төрөөс 100% даадаг болох шаарлагтайг хүний эрхийн үндэсний комисс болон зарим улсын хурлын гишүүд үзэж байна. Энийг одоо яг цогцоор нь шийдэх асуудал чухал байгаа даа шүү. Тэр энэ дээр илүү би одоо сая байнгын орон дээр инх хол сайдаас асуулаа шүү. Эрүүл мэндийн сайдаас та яг энэ дээр одоо яг ямар бодлого барих юм бэ? Цаашдаа энэ асуудлыг яах юм бэ? Үнэхээр яагаад Монгол дэмжилж чадахгүй байгаа юм бэ? А үнэхээр Монгол дэмжилж чадахгүй юм бол гадаадад дэмжлэхт нь тэр төсөв мөнгө байдгүй бол ядаж гадаадын имлэгтэй бид нар чинь гадаад харилцаа гэж байгаа штэ. Ядаж нэг имлэгтэйгээ нэг улсын нэг имлэгтэй бид нар харилцаа олбоо тогтоогоод тийшээгээ тэр хүүхдүүдээ явуулахдаа илүү хямд зардлаар явуулдаг юм уу те? Тэр байгууллагатайгаа хамтран ажиллах гэрээ хийдэг ч юм уу? Ядаж нэг ийм зүйл хийж болохгүй мүү? За Монгол улс жилдээ 100 орчим хүүхэд хор тавдар гэж онцлогдож байгаа. За үүнээс яг цусны хавдартай хүүхдүүд нэг 50-60% бол эзэлдэг. За энэ дээр мэдээж биднес цааш ямар бодлого барьж байгааг гэхдээ нөлөөлж байгаа хүчин зүйлүүдийн судалгааг хийж эхэлж байгаа. За мөн дээрэс нь ялангуяа энэ генетикийн лабораторийг бол байгуулах шаардлагатай. А хоёрдугаарт энэ өвцөн хүүхдүүдэд одоо ямар төсөв мөнгөөр нэмжлэгэнд нь тусдам үзүүлж энэ бүрэн эмчлүүлэх боломжоор нь төр хангах юм бэ? Яам. За эрүүл мэндийн сайдын багцд бол бидний шууд гаргаад өгөх төсөв байдгүй. За бид нар эх орондоо эмчлэгддгөө хүм оншийн бүлэгт тухайн хүн одоо гадаад орнд эмчлэгдээд ирсэн бол эмчлэгийн нийт зардлын 5% л олох юм зөвсөлт байдаг. Монгол эмчлэх боломжгүй болсон юм багнад хүүхдүүд.
гадаад эмчлэх шаардлагатай болдог. А тэрэнд нь бол зардал нь өндөр байдаг. А тэгээ тэр зардал нь байхгүй болмаас тэр хүүхэд нас барах. Тэр амь хохрох ийм л үр дагавар байна. Тэр энийг бол бид нэр одоо анхаарах цаг нь болсон. А өнөөдөр бид нэр төр иргэдэд хамгаалах хэрэгтэй. Төр тэр шаардлагатай зардал нь гарах хэрэгтэй. Угаасаа үүрэг үлээсэн. Энэ Монгол улс ч бас хөгжиж байна. Өөр юм гэсэн бас боломж бий болж байна. Ядаглаад бид нэр бага насны хүүхдүүдээ алтмааргүй. Айн насын бид нар хамгаалмаар. Монгол улсад зайлшгүй шаардлагаар гадаадд эмчилгээ хийх гээд ирсэн хүмүүс нийт зардлын 5% төрөөс буцаан авдаг гэвэл өрөөсгөл юм. Төрийн албан хаагчид нөхөх төлбөр олгох журам гэж бий. Энэ журмын 7-р зүйлийг нариушлан харвал 7-ийн 1-р зүйлд эрүүл мэндийн даатгалын тухай хууль заасан тухайн жилийн эмчилгээний төлбөрийн хэмжээнээс давсан хэсэг болон маглан итгэмжлэл бүхий эмнэлгийн байгууллагын шийдвэрээр гадаад орнд эмчилүүлэх зайлшгүй шаардлага гарсан тохиолдолд зардлынх нь 60-аас доошгүй хувийг төр хариуцна гэж заасан. Дэлгэцэнд анхаарал хандуулъя. Төрийн албан хаагч 60%, иргэн 5%. Энэ ямар очих тав гэхээр төрийн албан хаагч гадаадад эмчилүүлэх зайлшгүй шаардлага гарсан тохиолдолд эмчилгээний зардлын 60-аас доошгүй хувийг төрөөс даалгадаг. 60-аас доошгүй гэхээр за түүнээс дээш байж болно. За магадгүй 100% даалгаж болно гэсэн үг. Төрийн албан хаагч цалинтай нийгмийн даатгалын шимтгэл төлдөг. За мөн дээрэс нь төрийн бусад хангамж үйлчилгээг авдаг. За харин иргэн цалинтай цалингүй гэж олон хүн байдаг. За иргэний хувьд бол гадаад эмчлүүлсэн нийт зардлынхаа 5% төрөөс даалгадаг. За иргэнд ахмад настан хүүхэд орж байна. За хүүхэд ахмад настан за ажил хөдөлмөр эрхлэх боломжгүй. За хүүхдийн хувьд сардаа за хүүхдийн 100 мянган төгрөг. За харин ахмад насны хувьд за тэтгэврийн мөнгө байдаг. За үүнд нэг ялгаатай зүйл ажиглагдана. За тэрний юу гэхээр төрийн албан хаагч яагаад 60%, за иргэн яагаад 5% байна вэ гэдэг асуулт гарч ирнэ. Эрүүл мэндийн тухай хуулийн 4.1-ийн 2-р зүйлд хүн амд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг ялгуурлан гадуурхахгүйгээр тэгш хүртээмжтэй үзүүлэх гэж заасан байдаг. Үүнээс үзэхэд энэ хуулийн хэрэгжилд хангалтгүй буюу иргэн төрийн албан хаагч гэх байдлаар ялгаж байгаа байдал харагдана. Сүүлийн 5 жилийн хугацаанд 200 гаруй хүн гадаад улсад эмчилгээ хийлгэж ирээд нийт зардлын 5% авсан байна. Эрүүл мэндийн тусламж үйлчлэг бол альва ялгуурлан гадуурхалтгүйгээр хүн бүрт хүртээмжтэй тэгш байх ёстой. Энэ жишгээр бид нар юм аа. Одоо зүгээр 5% гэдэг бол үнэхээр бид нар өөрчлөх цаг нь болсон. 5% бол одоо өөр гадаад очиод өөх гэдгээс ялгаа байхгүй л байна. Үндсэн хуулиар хүн амьд явах, эрүүл мэндэ хамгаалуулах, эмнэлгийн тусламж авах бүрэн эрхтэй гэсэн ч энэ эрхээ хор тавтраар өвцөн хүмүүс эдэлж чадахгүй байна. Гэтэл олон улсад эмчлэгдэх боломжгүй иргэнийхээ эмчилгээний зардлыг төрн тааж, иргэнийхээ амьд явах баталгааг хангадаг бол Монгол улсад 5% буцааж төлнө гэдэг байдлаар галандрах төдий зүйл хийж байна. Тиймээс цаашид хор тавтраар хүнд өвцөн хүүхдүүдийнхээ эмчилгээний зардлыг төр хариуцаж амьд явах баталгааг нь хангадаг байх шаардлагатай. Гэвч хор тавтраар өвцөн хүмүүст төрийн дэмжлэг гэдэг зүйл огт алга байна. Дэмжлэг байхгүй. Ямар ч дэмжлэг байхгүй. Буцаад ирэхээр нь одоо эмчилгээнийхэн 5% олгоно гэсэн тийм л юутай юм бэл. Төрөөс одоо ядаж ч нэг 100% биш юм аа гэхэд нэг 70 ч юм уу 50% ч юм уу гэдэг дэмжиж ийвэл бас л их зөвхөрөө байна. 100% одоо ар гэрийнх нь ингээд дэмжиж өөртөө өсө гаргана гэвэл их л хэцүү юм. Ядаж 50% ч юм уу 50% таахт бол бас үлдсэн 50% нь л хүмүүс ар гэрийнх яаж ийл болгоо шүү дээ. Тэг үнэн бахгүй юу? Тэр мөнгийг буцаж ирэхэд нь өгчсөнөөс тэр хүүхэд ч өвчтөө гэдэг нь тодорхой байж тээ яг юуг батлах гээд байгаа нь те. Тэгэхээр явхад нь л нэг жоохон ч гэсэн зардлын тэр өгөх юм аа өгж явах ёстой шүү дээ. Тэрэн дээр ч гэсэн бид нар яг л нэг л байр суурьтай байгаа. Энэ тэнд ер нь манай одоо урлагийнхан чинь дандаа л хандвийн тоглолт хийж хандвийн тоглолтод дуулж шүү дээ. Тэг илүү ар түмний өгөх одоо магадлал нь хүүхдэд байдаг байхгүй юу? Жохон нас биед хүрсэн хүмүүс бол хандив тусламж авч чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр дандаа ард түмний хандвас хүүхдүүдээ юм уу хүмүүсээ эмчлүүлээд байх тийм одоо ус байж бас болохгүй шүү дээ. Алин болгон бид нар ард иргэдийнхээ сайн санаатай хүмүүсийнхээ хандваар бид нар эрүүл мэндийг хамгаалах юм. Амнаас хүүхдүүдийн амнасыг хамгаалах юм байна. Төр энэ дээр бол өөрсдийнхээ бодлого эргэж харах цаг нь болсон. 5% биш 100% да. Тэр хүүхд амьд явах баталгааг нь гаргах. Монгол улсын үндсэн хуульд хүн өндөр наслах эрхтэй гэж заасан байдаг. Өөрөөр хэлбэл өндөр наслан гэдэг нь хүн эрүүл байж өндөр наслана. Тийм учраас хүний өндөр наслуулахын тулд төр иргэний эрүүл байлгах арга хэмжээг авах ёстой. Сүүлийн 5 жилийн тоон судалгаанаас үзэхэд 86201 хүн ойролцоогоор 90,000 хүн Монгол улсад нас барсан. Үүний 21337 зөвхөн хор тавдраар нас баржээ. Энэ тоо болгоны ард нэг айлын эхнэр, нөхөр, үр хүүхэд өнчирч
мянган мянган хүүхдийн сэтгэл зүрэх шимширч байна. Өнгөрсөн 5 арван жилд эрүүл мэндийн салбар тэр дундаа хор тавдрын өвчлөл ийм л байсан. Одоо ч ийм хэвээрээ байна. 32 ерөнхий сайд 29 эрүүл мэндийн сайд солигдсон ч эрүүл мэндийн салбар тэр дундаа хор тавдрын өвчлөлд юуч өөрчлөгдсөнгүй. Сайд нарыг өөрчлөлөд болдгүй юм бол тогтолцоогоо өөрчлөх асуудлыг ч иргэд хүндэж байна. Ирээдүгээ аварч хамгаалахын тулд гарц гаргалгаатай төрийн бодлого зохицуулалт хэрэгтэй. Эрүүл мэндийн салбарын ийм байдлыг төр өөрчлөхгүй бол дараагийн 10 жилд Монгол улс хор тавдртай хүмүүсийг эмчилж дийлэхгүй нөхцөлд хүрэх эрсдэл ойрхон байна.